Hi guys. Дараа нэг чинь. Бүгдээ вэ? За, we're going to the airport To welcome Mom and Dad. Yeah! За, ийм хөөрхөн гоё tulip ээжд авсан. Тэгээд Өчигдөр яс чинь өнөөдрийн хөөрхөн дэлбэлсэн байна. Тэгээ бид хоёр одоо онгоцны буудлын руу явах гэж байна. Аа, ээж аав хоёрыг тосож аав нэг цаг гарны дараа бууна. Тэгээд дөө нь болохоор ирж байгаа. Тэгээ бид гурав онгоцны буудлын дээр уулзаад тосож аваад тэгээд За, ингээд өнөөдрөөс эхлээд ингээд аав ээж хоёртой влог. Асви. Тийм, влогчин ээж аав хоёр асви. За, тэгээд Намайг ориг блогч гэж байгаа юм чинь. Тэгээд бичлэгээ хамт байгаарай. За. За, бид хоёр нөгөө нэг машингүй дөө нөгөө машинтайгаа явж байгаа. Тэгээд юу ч гэсэн онгоцны буудлын руу бид хоёр нэг өөрсдийнхөө арга замаар яваад, за, тэгээд дөөнөөтэй онгоцны буудлын дээр уулзаад, тэгээд тэнд очиж бичлэг хийе. За, онгоцны буудлын дээр ирсэн байна. Терминал 5-аас 5 дээр бууна. Тэгээд бид хоёр одоо хайгаа явж байна. Тэгээд бичиг оруулсан чи цөөхөн ирлээ. За, онгоц нь буучихсан байна. Бүр чи доош явах юм шүү. Бичлэг нь бичлэг нь. Хүмүүс гарч ирэхээр зөвхөн хурдан хурдан цуглаад байна. Гэхдээ арай болоогүй юм байна. Влогчин ээж аав хоёр ирлээ. Хавгаа хүү бүр залгаад байсан. Одоо залгахгүй одоо л бүр. Залгаад бүр амар санаа үзээ. Нээ. Юу тийм залгахгүй гэсэн чи. Бид нар бүгдээрээ одоо хоол идэх гэж байна. За, анхныхаа хоолыг идэх гэж байна. Ээж, энэ хараа. Одоо зөвхөн юм appetizer нь ирсэн байна. Mushroom. Аа, эндээс ид. Амар crispy. Эндээс сэрийг аваад. За, ингээд. А, тавгаа. За, юу хийж байгаа лээ? За, ард түмээ Монголоос ирсэн чандаа задлах чинь. За, ингээд ээж влогондоо сайн уу гээрэй. Сайн уу. За, ингээд Хоол хоол. За, эрчүүд тэр хавиар байна. Охидууд одоо ингээд чемоданаа задлах гэж байна. За, ээж, эхнээс нь тайлбарлаарай ээж. За, ээж нараа энэ юу авсан? За. Энэ гоё Япон даав билүү? За, ямар гоё миний юм уу? Ямар гоё. Энэ гоё даав. Миний юм уу? А? Энэ нэг хоёр хоёр хоёрыг авсан ээж. Аа, энэ надынх юм биш үү? Өөрөө л мэдчих. Аа, надынх. Өнгө нь өөр өөр байгаа шүү. Энэ надаас За. гүнц энэ юу юм уу? Энэ өстө гоё хараа. За. Шар сүүний харуул. Цуглуулах гэж. Ямар гоё юм бэ маань юу? Миний яриа бол орохгүй байгаа шүү дээ. Хоёр хол орж байгаа шүү дээ. За. За, Ээж, тайлбарлаарай эхнээс нь гоё. Аа? Тайлбарлаарай. Аа, энэ бас шар сүүний хатаамал гэнэ. За. Энэ бас их гоё амттай нэлээ. Шар сүү амттай. За. Яа. Тэгээд байж идэл шар сүүний Тэгэхээр наадах чинь бол мэдлээ. Probиотик ашигтай бактеритай энийг. За, аалзан үр. За, энийг бол мэднэ. За. Ээж аав хоёр бараг нэг жижигхэн түүц аваад ирсэн. Харин. Дөөнөгийн загсан. За, хараа. Дөөнөө. Тэгээд энэ одоо энэ харагдаж байгаа. Оо. За.Дөөнөгийн. За, дөөнөө уламжлалт контко захисан. Контко захисан. За. Араа энэ зөндөө гарч ирж байна. Оо, за. За, миний ярьж дуусшгүй. Энийг стори тэгэхээр хүмүүс арай надаа гээд тэгээд одоо би шууд нэрийг 17. За. Ээж нь чамд юу байсан чи? Ийм ноолуур. Нод зүй. Яа чи юу? Бас ийм юм. За, наадах чинь адилхан. Бас шар сүүний цуглуулга байна. За. Энэ юу лээ? За, энэ шар тос. За, энэ бол шар тос байна. Энэ Бүгдээ яриад жинхэнэ шар тостой. За, ингээ сайхан шар тостой хуушруулж гэж байгаа шүү дээ. За, тэр Ямар гоё нэрч байна. Энэ гүйцэтгэгийн дээд гарч ирж байна даа. Мань маш ямар гоё юм. Яа. За, бонороо. За, энэ Тийм үү? Өмсөд өмс шууд үзнэ шүү дээ. Шууд газарт орно. Тийм шүү дээ. Аймар танил болсон. За, миний байлаа. За, ээж халь тайлбарлаж ээж ярихгүй. За, та ээж дээлээ тайлбарлаарай. За. За, тайлбарлаарай ээж. Одоо хүмүүс чинь таныг үзэж байгаа шүү дээ ээж. Богиноцсон шүү миний. Яг болцсон байж тээ. Миний энэ нэг бүтээл чи богино шүү дээ. Хор маань богино. За, юу гэж хэлдэг билээ? Урд тор маань хойд тор маань Хонь хонь урга. Тоос тос сүрж яв уутнаас ч удаан жаргаарай. Нөгөө эзэн мөнх эдэн хэврэг байг гэдэг шүү. Богиноссон юм шүү. Үгүй шүү дээ ээж. Гоё юм ээж. Гоё юм. Аймар гоё юм. Арай л богино юм шиг. Арай богино юм уу? За, тэгээд өмсөөд үстэй төс. Зүгээрээ. Өмсөөд Гоё шүү дээ. Аймар гоё. Ямар гоё юм бэ? My God. Би чи өөр юм гүнж болохоор Аймар хөөрхөн харагдчихэв. За л миний хүү. Би дадгүй. Юу лээ одоо чи Монгол Миний хүү арай Монгол одоо 10 Зүгээрээ зүгээр. Өөрөө гоё чи зүгээр бүр ингэж юм шиг. Одоо энэ Наад чинь цаг нь таараагүй. Таараагүй Монголын цагаар байсан. Одоо энэ Шууд автоматар таарах ёстой шүү. Нөө Wi-Fi оруулахаар За, ингээд ээж чемдамаа задлаад пүдэ дээлээ өмсөж үзэж гин. Тэгээд ээж аав болохоор дөөнүүд нэг дээл, пүдэ дээр бас нэг хоёр хоёр лөө дээл авчирсан. Одоо 10 За, ийм харагдчих. Одоо Ээж таац яасан хүүхэн зэгцэх юм бэ лүү? Аа, за за за. За за цаашаа. 17 болчихсон байна. Аа, болчихсон байна. Аймар хөөрхөн харагдчих шүү дээ бүр. Энэ одоо Монгол хэдэн зуун Цаашаа цаашаа зогсдоо. Өдрийн 11 боллоо. А, гайгүй чинь тэгтэл богино богино бас. Хөөрхөн мэн ээж, аймар хөөрхөн мэн. Одоо ингээд За. За, дараагийнх. За, дараагийнх нь юу вэ? За, дахиад дээлээд байгаа гарч. За, дараагийнх нь дөөнөгийн дээл. За. Яа. За, дөөнөгийн дээлийг бүгдээрээ үздэхээ. Хаана яваа билээ дөөнөгийн? За, нэг Шууд өмсч үзэж швэрэ. Тийм. Бид гурав нөгөө энд дээлгүй болохоор ингээд дээл хийлгүүлээ захиж авчруулсан. Тэгээ ээж аав хоёр Дээлний хэмжээг өгөх гэж зүгээр хэд хэмжээ. бөө юм болсон тий. За тийм. За, Дөөнөгийн дээлийг үзье. Зөөлөө. Зөөлөн. Зөөлөн. За, дөөнөө. За, өмсөд үз. За. Та өөр чамбар байгаа даа. Тийм аймар харагдчих. За, чи дөөнөгийн хажууд зогсчих. За, На чи энийг бариад нөгөө юу яачих. За, ингээд ерөнхийдөө бол би бас дэндүү Оо, бүр дөөнөгийнх бүр янзын таарсан байна. За, илүү болсон. За, нэг ерөөгөөд. За, хоёр дахь ерөөлт явъя. Би өөрөө туршлах ёстой мөн юм уу? За. За, ёстой мэдэхгүй шүү. Ерөөл хэлээч. За, ерөөл юу лээ? За, урд тор маань унагадаа. Хойд хойд тор маань хонь урах. Хонь урах. Дотоод тор маань Тос өөх. Тоос мэдэхийн өрөөлээ. Тэгээд бас эзэн эзэн мөнх эдэн хэврэг байх болтугай. За, сайхан. Ерөөлөө байгаа. Бүсэн. Үгүй, урт мурт нь бүр ямар аймар гоё таараа вэ. Та ч үгүй дээл өмсчүүл уг нь дажгүй. Энэ хугацаанд нь яаж байгаа юм? Үу яа. Надад үг гэж байгаа. Юу яа. Зүгээр тэр яаж байгаа Ой, аав энэ хөдөд авчрах байж шүү дээ. Ой найзаа. Дөөнөгийн бүс аажсан бэ. Чемодан дотор байгаа. Дараагийн чемодан яах вэ? За дараагийн чемоданаа задлаа. Зэрэг зэлгчих юм уу? Дэлгэч дэлгэчихдэг. Зэрэг зэрэг ачих. On camera, off camera хоёр зүйл. За ерөнхийдөө бол манай чемодан задлах үйл ажиллагаа энэ түнд би бүр өөртөө бүр бомб болчихлоо. Эзэн надад аав надад ийм бүтээл. Ямар гоё баярлалаа. Наа гоё. Өмнө талархаа харагдчих юм да. За. Өнгө мөнгө нь гоё зогсон юм шүү дээ. Аймар гоё зогсон юм тий. Тийм. Таны бүх яриа чинь л аймар чанга бичигдэж байгаа шүү за. Энийг товчлох хэрэгтэй үү? Товчлоо шүү дээ бүгдийг. Манай блогчийн ээж. Жинхэнэ блогч гэж байгаа яг ориг. За. Яа ингээд аав маань дараагийнхаа чемодан руу орж байна. Ээж энэ надад ийм гоё харагдсан. Би бол уулан гүнж. Үүлэн гүнж болж байна миний. Үүлэн гүнж болж. Та хоёр зэрэгцээ зогсдоо. Энийг товчлох юм уу? Энийг товчлохгүй. Товчлохгүй байж болно яг. Дөөнөө Цаахан Ийм өнгө ямар гоё зогтол юм бэ те? Ёстой гоё юм. Үй энэ юм Зүгээрээ зүгээр зүгээр. Юмнуудаа үнэрлж танилцдаг байгаа. Өө би тийм хоол өгöd хийсэн байж. Над руу хуцаа сая чочоо ажиллана. Гэсэн хоол ихсэн юм надаас. Яа, оо чемодан маань. Дөөнөгийн захиас. Тэмцээний Цомноор. За энэ бол Дөөнөгийн захиас хэлээд яриад яваараа бүгдээ. Яа халгаа. Шид цовоос нэг ачаанд ачаанд шид. За яг хөө тэгээ дөрөвнөө аргалж ухаа. За за нэг нь бол бүрэн бүтэн байна. Одоо тэр чи тэр ингээ хугарч юм. Тэр дээрээ ирсэн том байгаа маа. Дөрвөн томны. За тэгвэл томнуудын ч гэсэн байгааг нь ямар ч сан гараад ирлээ. За энэ өстө нэг бадарсан боллоо шүү. Энийг миний Ингээ шиддэг байх юм байна. Харин тийм байна. Шидсэн болоод. Тийм энэс шугам. За энэ Дөөнөгийн бүсийг хараа. Ямар гоё бүс вэ? Oh my god. Тэгээд жижигхэн суган өргөд өгчдөг ингээ. Чанга л. Аа суган өргөсөн юм аа. За аава би наадас нэг лайлахгүй л байгаа. Би нэг хагас өдөр ажил руу уншив. Аа зороо зороо энэ гон Бүс яг таалдсан. Яа аймар таарж Дөөнөгийн дэлбэр. Энэ мөнгө ямар гоё харагдсан. Бүс нь ямар гоё юм бэ? Энэ Дөөнөгийн бүс. Бүдэ сэтгэгдлийн асуугаараа шууд. За танд сэтгэгдэл ямар төрж байна? Ингээд бүс ямар гоё юм гинэ. За ингээд жоохон сугаа жоохон өргөд. Аа зөв. За тэгээд Аа. Юу хэлэх үг олддоггүй юм байна. Тийм гоё мэдрэмж. Наа чи нэг асуусан байгаа нөгөө нэг майкийнх нь юм. Би нөгөө аймар удаан дээл өмсөөгүй. Сэтгэгдэл сонсъё. За ингээд Дөөнө бид хоёр ингээд дээлээ өмсч үзлээ одоогоор. За эхлээд Дөөнөгийн сэтгэгдлийг сонсъё. Гоё байна. Монгол дээл өмсч үзэх ямар Монгол дээл юу яаж өмсөж байгаагүй болохоор Ямар гоё харагдсан юм бэ? Стоп. Би чинь яг нөгөө нэг яг бүр яг дээл бол хийлгүүлж өмсөө. Нөгөө хүүхд жоохон байхдаа л нэг дээл өмсөж ирсэн. Тэгээд том болсноос хойш Ерөөсөө дээл өмсөөгүй юу? тийм. Ёстой нэг ч өмсөөгүй. Тийм бол аль наашаа жахах өрөөдөр. Би нэг өөрийгөө харчмаар. Би нөгөө доошоо хараад юугаад болохоор толинд харуул яг мэдэгдэх байх. Гэхдээ аймар гоё гоё. Ямар. За нэг толинд харж чадар ёстой нь үнэхээр Янзын гоё. гоё яг зогсон За баярлалаа. За ээж. За одоо ингэж бичигдэж байгаа шүү та. За юу вэ? Тэр инхтэрийн дээл тэр чамдаа нэг өдөр юм инхтэрийн дээлийн дотор байгаа. Одоо инхтэрийн дээлийг халгаа энэ бас шидэгдсэн байна шүү дээ. Ээ. Антю. Хоёр цом хугарч. Хоёр цом нь хугарсан байна даа. Хоёр нь гайгүй байна. Хэрдэл боож ирсэн юм да бид хоёр. Яг шууд шидэгдсэн байна. Тэрнээс биш ийм юмтай ингэж хугарна. За наа чи наа чи. За үүрч мүүрээгүй л бол За яг үүрээгүй юм ч бас учиртай. Манай нэг хоёр захиас маань За, энийг нааш жоохон дундаа хугарсан байна. Гэхдээ зүгээрээ бид бүгд маш олон идэх зүйлд сарагдчих гэж. За одоогоор <gasps> Манд юу. Инхтэрийн дээл За. Ийм өнгөтэй. Тэр дээлээ Ийм хэмжээртэй. За тэгээ та гурав тэгээ миний хүү алийг Толон дарсан. яах юм? Ямар юм? За ногооныг үзэх юм уу? Ингээд хоёр нэг шилээхэн дээл. За миний охин алийг үзэх юм? За тэгээ Баяжатар Инхтэрийн над дээлний бүс ингээд анаа бол хөөх манд юу? Дотор нь ногоон бүс байна уу миний охин? Тэр бүс нь унч. Энэ шүү дээ. А тэр байна тэр. Аа. Наа чи энэ тусдаа бас ганган. Ийм бүстэй ингээд бас. Манд ёо. Наад чинь бүр өмсгөл юм бэ? Бүр өстой нэрээ. За л тэр ээж нь өмсөж. Яа ингээд Энэ нөгөө нэг чиний нэг юу юм бэ? За одоо ингээд ийм бэлэгтэй ирсэн байдаг байгаа. За яг манай ээж Манай ээж яг бологчин дотоод бамбаран сэрж байна. Ийм гоё гоё дээлтэй ирсэн байдаг байгаа шүү. Аа. Одоо та бүхэндээ бүсэлж харуулъя гэж. Одоо та бүхэндээ бүсэлж харуулъя. Энэ нөгөө ногоон торгон дээр гэдэг юм уу? Ногоон торгон дээр гэж. Ёстой хөөрхөн харагдчих. За яж байгаа нөх ингэж хийгээд. Тэгээ дээр нь гоё өсгийтэй гутал өмсөөд. Тийм. Аа. Маргааш өмсөж болох юм биш нэрээ. Төгсөлтийн баяраар. Халаад өмсөн шүү дээ. За миний хүү тэгээд юу байхгүй гоё. Гурван маргааш өрөө цагаан сар юм уу? Дээлтэй болсон тэмдэглээ тий. За яж. Надад бол бүр үнэхээр захиас шиг таарч. Тэгсэн мэн үү? Бүсэлж чаддаггүй юм биш үү энэ? Алли хараа хараа байж. За яг хөө тэр чихэнд орч. Ямар энэ дайраа? За дээлээ харсан сэтгэл ямар байна даа? Толинд харсан юм та гурав тэгээд. Аа. Толинд харсан би нэг эвтэйхэн Бүр ингээд энэ ингээд бүр юу ч өмсөөгүй юм шиг эвтэйхэн. Одоо тэгээд тийм бүр ингээд нэг гоё ингээд сэрүүхэн тасархай. Ийм гоё дээл авчирч зогсон. Ээж аваа баярлалаа баярлалаа үнши. Эли наа наа чи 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 би үзэл. За. Би чи юу За. За. За бусдын яах юм уу? За ингээд үзэн штэ ээж бүгдийг Тэгэх үү. За тэг. Тэгвэл одоо чемодан үргэлжлүүлээ за тэгэх үү. За тэгээ. За ингээд хичээл байгаа юм шүү. Ер нь цаашдаа ингээд энэ миний ингээд за дайрах удаа ээж дараагийнх нь. Дайри дайри. За энэ дээл бол үнэхээр янзын гоё байна. За энийг задлах уу? Дараа нь задлахгүй зээ. Дараа нь задлах уу? За Тийм. Манай тэнд коди бол бас их чухал юм үзэж байгаа юм шиг үзэж байна. Үзэж байна. Бүгдийг л үзлээ дээ. Бүгдийг нь үзэж байна. За энэ бол бүр үнэхээр гоё. За. Тэгвэл жоохон бие бариад ах шиг байна манай ээж. Тэр нь ч яах вэ? Биш энэ бүр үнэн амттай юм. За. Бүш дараа нь амсаж нөгөө нэг Монгол амттангийн бичлэг хийж тусад нь ээж амттангийн бичлэг. Шууд одоо зүгээр та юу юу авчирснаа л харуулад явчих ээж. За. Тэр чемодан маа дуусаагүй байгаас та бүгдээрээ. Тийм үү. Тийш тий. За яасан их юм авчрав би. Энэ нялцгай зөөлөх. Нэг өрөм. Юу цагаан тос. Хольсон тос хэлүүлж идэх нь дээ. За. Хольсон тос олж идэх нь байна даа. За өөр өөр ээзгийтэй амттан. гин. За энэ манай дараагийн блогны зүйлс гарч ирж байна. Монгол амттан турших. Энэ хараа ингээд өрөмнүүд авчирсан. Одоо би гоё ээжээр тос холиулж идэнэ. Тос идүүлнэ. За тэгээд төмөр. Энэ юунд ёр мёр гэсэн маань хүний аа манай найзын юу юм бэ те? Тийм бэ. Энэ одоо бас юу юм бол? Энэ Нэг юм байна гэж. За энэ болохоор хараа шар сүүний ааруулны цуглуулга гэж байна. За энэ бол гүрж ногоон цай манайд маш хэрэгтэй байсан зүйл байна. Бид хоёр бол Монголоос маш их хэмжээний оймс сахидаг байгаа. Харин контик. Бороогийн контик бүр дуусгүй. За энэ шар сүүний байгаа. За чи одоо юу вэ? Биш энэ юу авчирчих юм бэ? Аа за наадах чинь дараа нь бичлэгэндийнхаа юм дараа нь Ямар гоё юм бэ? Гоё. Энэ болохоор манай найзынх уу? Одоо хараа. А тий. А тийм бэ. За гоё Монгол цай байна. Энийг ийш нь тавьчих. За тэгэл. За энийг бүгдээ дараагийн чемодан руу шилжих үү? За тэгээ за ерөнхийдөө эхний чемодан маань манайхан дуусгалаа. Энэ юу лээ? Даав юм уу? Хөөх энэ ямар хөөрхөн. Тэр саяхан нөгөө Oh my god. Ээж би энийг авдаггүй. Тэг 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 тэггүй. Би бурыг нь йогонтой авъя. Яагаад бүгдийг авах гээд байгаа юм бол? Би йогоны нам бас би ягаан хүн. Үгүй ийм бас байна шүү дээ. За хоёулаа харж байгаа тэгээд авъя. Хоёулаа зүгээр зодолдож үү? Аа за. Ээзээ бид хоёр зодолдоод ялсан авцдаг уу? Жоохон л зодолдоно ээж. Хамраас жоохон л цус гарна. Наа чи юу юм? Шар тос. Шар тостой хуушур хийж идэ. За наадах чи юу лээ? За энэ өстой жинхэнэ шүдний мангас гэдэг байна. Тэгээ энэ болохоор нөгөө нэг шүдийг даралттай усаар угаадаг юм угаагч гэсэн. Тэгээд ээж Бид хоёрыг шүдээ сайн угаагаарай гээд авчирч өгч байгаа юм аа. За, энэ бол харин чи нэг ойр төлөд харуул. Оймсны их цуглуулга. За, энэ ер нь яагаад авчирсан бэлээ энийг? За, даавуу амсаар ихэд дутуу байдаг гэж яриад байдаг юм байна лээ дээ хөөрхий амьс. За, тэгэл энэ за ингээд энэ. За, энэ хараа энгийн. Аа. Юу, бүх энэ Монголоос ирсэн ийм амттан идэх төрлийн юмнуудыг бид хоёр тусад нь бичлэг болгоод эхнээс нь харуулад тэгээд гоё идэхийг идээд энэ яах юм ингээд яагаад явъя. Тэгээ одоохондоо ингээд шууд гаргаад гаргаад тавьчих те. Бас нэг даавуу авчирсан шүү дээ ээж нараа. Ингээд тавьчих шууд. Тэгээд тавьчих. А, энэ бас Харагдیں үү? Үрлэн чигээр гарсан байна. Easy. Оо, энэ бас нэг Аа. юм байгаа. За. Энэ аацсан За. За, юу юм? Хүний бэлэг. Аа, за. Викторийн ээж чинь байна шүү дээ. За. Энэ бүр ингээд бүр түлхүү энийг бүр ерөөсөө өөр уган зөндөл юм харсан. За, реклам ээж. За. А, шар сүүний аруул. За. Энэ манай Монголын амт үнэр гэж бол ярих юм байхгүй. Янз бүрийн амттай. Энийг бол хамгийн эхэлж одоо зааж өгсөн манай том эгч байгаа. За. Амтан сайн мэдэрсэн. Тэгээд За. гурван төрлөөс нь авч авсан байдаг юм аа. За, энийг ингээд За, энэ мэтчлэн яг нөгөө нэг шар сүүний төрөл. А, наадах чи идэж үзсэн юм байна. Аав ээж хоёр бүр түүц ажиллуулах аваад ирсэн юм шиг нүүлгэн. За, өөр. Окей. Энэ хараа аймар гоё. Гэхдээ та нар дараагийнхаа бичлэгэн дээр харуулъя за юм. Амсалж үзүүлье. Аймар гоё. Энэ даваа Энэ энэ чамд хэрэгтэй юм авсан байгаа. Тэр хүний юм биш үү? Ажгаараа ингээд тавьчих. За. Наадах чи юу над руу? За, ингээд одоо ингээд Бас сар тус эзэн. За, энэ бол архи байна. Шүгэр шигүүдээ гэдэг Mongolian traditional milk vodka гэнэ. Монгол их юм уу тэгвэл уйлдаггүй хадагаш сар тустай бай. Үгүй яа. Ээж чинь чамд авсан юм. Аймар сайн би. За. Одоо нөгөө ийм юмнууд байгаа чемоданд. За. За, ерөнхийдөө бол бусад чемодануудад яг адилхан давтагдсан зүйлүүд байх шиг байна. Нөгөө Монголын нөгөө аргал ганга арц хүж. За, тэгээд энэ нүдний тусаалга захисан энэ Веронтогийн тусаалга ийм авчирсан байна. <laughs> Бас контак. Дөөний контак. Хүй хараа. Мэ. Наа чинь бараг жилийн хэрэгсгээ хангачихсан шүү. Хүй бороо, хүй бороо. Мэ. За, ингээд их их цүнхнүүд ер нь задарсан. За. Тэгээд дөө арц марц байх. Тэгээ маш олон удаагийн бас давтамжтайгаар маш их хэмжээний бас Монгол снэкнүүд ирсэн байна. Тийм болохоор дараагийнхаа влогоор яг снэкний влогоор ингээд уулзах болно. Та бүхэн минь бас. Снэкний чи влогонд миний энэ ороход Контог орно шүү дээ. Орно шүү дээ. Наад тийсэн бүр 5 тарих нь урна. За, тэгээд ерөнхийдөө бол ингээд Эли чемоданаа задлаад дуусчлаа. За, тэгээд За, ингээд влогчийн ээжийн влог үүгээр ингээд ийхүү эхэлж байна. Чемодануудаа задлаа. Эли За, боллоо болно. Болно. За, тэгээд бид хоёрын өө бэжэлтэй влогныхаа хаалтыг хийх гэсэн шүү дээ. Тэгээд Монголоос ээж аав хоёр ирээд сэтгэл санаа сайхан байна. Чемоданаа задлаа. Зөндөө их оймс авлаа. <laughs> Тэгээд яа ши. За. За, ингээд Мадмаа юу? Хөөрхий зуудаг биш тэр хүний утас юм шүү дээ. За, сэтгэл ямар байна? Ингээд дөөнөө юм машинд ингээд мэдэгдүүлэхгүйгээр surprise барьлаа. Ямар гоё юм бэ? Хэл хөг алдахгүй нэ. Congratulations. I was like, what's going on? За, сэтгэл шоконд орсон. Үгүй би ингээд яагаад байхгүй байгаа юм бол I was like, where's the car? Ямар юм? Ингээ балааны бичлэг маань явж байгаа шүү. Би бүр ингээд хэлэх үггүй болчихлоо. Ерөөсөө ийм юм expect хийгээгүй байсан. Зүгээр яг машинаа гадаа байгаа гэж бодсон байсан. Тийм ба дөөнөө би эрт гарчээ, эрт гарчээ, би түрүүлээ гарчээ гэсэн аахгүй. Би хол тавьчихлаа бодоод байлаа машин. Харин тийм. How are you? Very good to see you. Yeah. Yeah, you see, I got you all the snack basket for you. Enjoy it. Oh, thank you. It's so sweet. No, энэ хүн I'm explaining their parents. За, ингээд За, ингээд хоёр дахь. Лимандаа суугаад явж байна. Өмнө жилийн төрсөн өдрөөрөө би дөөнөө бас ингээд Лима ингээд түрээслээд бид нарт миний төрсөн өдрийг тэгж тэмдэглэсэн. Тэгээ энэ жил болохоор миний graduation-д ингээд бас ингээд family surprise байлаа. Аа, аав зэрэг сэтгэл өндөр энэ үү? Ямар Тэр нөө ингээд охиныхаа төгсөлтийн баярт ирчээ аав ээж хоёр. Ээж одоо гүнж юм уу? Яста гүнж. Өндөр байна. За. Манай блогч ээж. Өнөөдөр ингээд хонхны баярт алс холын Монгол орноос ирээд 20 гаруй мянган километр газар туулж ирээд хүүхдүүдтэйгээ мастерын баярт нь оролцохоор явж байгаа бас сэтгэл хэлэх үг ч олдохгүй өндөр байна оо. За. Тэгээд ер нь бас энэ сайхан баяраа бүх ах дүү нартайгаа бүх Монголынхаа ард түмэнтэй хуваалцаж байгаадаа туйлын их баяртай байна. Та бүхэндээ маш их баярлж явдаг шүү. Бүгдд нь эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Яа. Яа. So other parents, wow, I'm not sure if they have done. За энэ Энэ нөгөө нэг миний өөртөө аваад ирсэн dress-нүүдийн нэг тэгээд би нэг reel хийсэн байгаа. Тэгээд та нар тэрнээс үзээрэй за юу. Гэр мөрөөс болохоор манай гэр мөрөөс гарна шүү дээ. Энэ асуухаар. Би тэгээд төгсөлтийн баяр маань болох газраас очихоосоо өмнө кофе авч ууя гээд ингээ кофегоо уугаад сууж гин. Тэгээд одоо эндээс гараад бид нар төгсөлт болох газар руу явнаа. За, охин тэндээс диплом авахад ирж байна. Сэтгэл ямар байна? Ямар байна? Jason Salgado. За, нөгөөх чинь Olivia Landa. Selena Salgado. За, ингээд ээжийн сэтгэгдлийг сонсоцгооё. Охин нь сая диплом авлаа. Ямар мэдрэмж төрж байна? Fabian Linda. За, сэтгэл өндөр байна. Охиныхоо мастерын баяр дээр охиныхоо диплом авч байгаагаараа сэтгэл их өндөр байна. Тэгээд охины хоёр охины маань дэмждэг одоо найзуудад нь баярлалаа гэж хэлье. Бас Монголд байгаа нийт ах дүү нартаа Luis Alberto Fernandez. таньдаг бүх хүмүүстээ энхтэрийнхаа мастерын баярын мэнд хүргэе. Баярлалаа та нарт. Skylar. Өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Тэгээд 1 2 3 и би нэна. Би нэна. Тэгээд бид хоёрыг Instagram дээр дагаарай, бичлэгэн дээрээ лайк дараарай, subscribe хийгээрэй. Бид хоёр хайр дүүрэн, хоол дүүрэн, Монгол юм дүүрэн, Монгол эрх дүүрэн байна. Тэгээд Монгол амттан гэдэг бичлэгээрээ дараагийнхаа бичлэгэн дээр уулзацгаая. Тэгээд хамт байсанд баярлалаа. Bye.